За сайн байна уу захирлаа. Сайн. Батмарга. Чи өнөөдрөөс эхлээд манахаас ажлаас халагдсан. Аа? Ажлаас халагдсан чи. Үгүй яагаад? Юу хийснээ мэдж байгаа биз дээ. Үгүй. Өө заа. Чи дүүрсэн тэнийг амтнаг уу яа? Хүн бүтлгүй ээж болно. Баян бүтлгүүтмээргүй ш. Над тэнийгээ жоохон нууж яваач. Аа, тэр бүтлгүүтлүү нэг жоохон бүтлгүүтлүү тесний бөмбөг шиг. За сүртэй шүү дээ захирлаа. Тэр чи юу? Үгүй. Тавьчих наадгаа. Аа за. Чи одоо тэнийг юм ааш. Хүн тэнийг байж болно. Баян ингэж тэнэгтэй дахаар Тэ гэж хэлж магадж шүү заримдаа чамд. Та одоо болоо шүү дээ улаанцаа ажиллана бицта гэдэг юу гэсэн үг юм? Юу гинэ? Үгүй юу гэсэн үг юм бэ? Та бицта гэжлээ шүү дээ. Эхний үсэг нь П шүү дээ юу гэсэн үг юм? Үу яана. Би энэ тэрэг хүүхнийг ээ ямар тэнэг юм бэ гэж уулга алдлаа. Монголоор юм аялга үг байдгийн. П үсэг эхнийх нь хэлжлээ шүү дээ. Та Чи бүгд ойлгоно шүү дээ. Чи чи харин жинхэнэ П юугүй юу аа? За болооч дээ. Та одоо шүү дээ арайч дээ нэр анхтай ажил дээшлүүлэн дэвшүүлнэ гэж авчаад одоо ингээд улаанцаа муухай халдаг муухай шүү дээ та. Чи ямар амар эрэгтэй үтэж олон хүүхдээ өгдөө. Болохгүй байх. Бүгд л ойлгоно шүү дээ энэ чинь. Үу яана. Чи чи харин яасан тэнэг П вэ харин. Энэ юу юм? Манай найз. Би аваад гарнаа эргүү найзгаа чи өөрөө ч гэсэн. Анхнаасаа яг ч юм сонио ажилд орсон чи. Өнгөлсээр идэл. Явъя. Юу сонин чих шиг чи хүмүүжүүл хөгжүүл. Наад тэнэгийг сайжруул. За яшгаа зүгээр халахын автгаа зүгээр тань шиг захирал зөндөө байгаа шүү нэр. Юу ч байгаа. Би наад хүний чинь ер нь та нар намайг элдвэр доромжлох ямар адтай. Аваад гар наадхаа чи. Яг ч юм сонин газар ажилласан чи угаасаа анхнаасаа. Үу яана. Шиг зүгээр явъя зүгээр. Яваа яваа чи чи. Явлаа. Ямар эргүү хар. Захирлаа. Хаста харин лавшаар пэнүүд вэ чи харин. Гэтэ ямар амар хааштай юм бэ? Харин тийш л. Гэтэ чи яаж ч хүн амар адилхан ярьд юм. Яаж уусан мө пэм юм гэж шиггүй аа гэсэн юм. Таргаал шүү дээ. Гэтэ манийг чи арайч бас халахгүй хаа. Хөш, би орж гуйлаа. За орой болсон мэдөө. Баяртаа на гизээ татаа шүү дээ. Юу вэ? Сайн байна уу та? Сайн, сайн уу? Аа. Энэ утас засварын газар яг мөн аха. Мөн байна. Би энэ яг утас засварын газар мөн юм аха. Чамд хэрэгтэй бүх юм энд байна. Аха миний утас эвдэрсэн юм аа. Би танаар засуулмаар байна. Онцгой нэгэнд энэ газрыг олж ирнэ дээ. Аа? Хуцаа наана тавьчих. За. За энэ ч дээ найдваргүй. Хүүе яаж байгаа юм бэ та? Наадхан дээр чи миний хамгийн чухал дурсамжууд байгаа штэ. Өнгөрсөн юмыг өнгөрсөнд нь нүлдээ. За наана байж. Одоо үеч оцгүй ажил амжуулна гэдэг ч хэцүү дээ. За чамд Та надад энийг өгч байгаа юм уу? Тийм чамд бол болно. Сэгам гэж хэлээд над утсаасан. Чи баг шиг юм биш. Тэглээ ачваа. Стак баярлалаа хаа. Би энэ уцаа засархаар нь энийг чинь буцаагаад аваад ирээ заа юу. Болчи. Хэлсэн шүү Джессигаа. Цаашаа. Хүү хизээч хоолойроо тоглодгүй. Чи яа цаашаа Джесси. Хэлсэн шүү Джессигаа. Хаалга онгоч тэр явсраагүй. Яасан ч юм зөгсдیں۔ Хин бэ? Яасан бэ Джесси? Хизээч ингэж хаалгач чанга зогтгүй юм Джесси. За за яасан бэ нэ? Ажлаас алагдаад утсаа хөвлөө нотос юм үгүй алхаад ирлээ. Би ажлаас алагдчихлаа. За чимээгүй чимээгүй найз. Амьдрал дууссан биз дээ ямар. Тэгэл бүх юм эргээ сайхан болно. Чи жилд 3 удаа ажлаасаа алагдаад чи амьдрал чи удахгүй санагдаж үдсэн юм уу? За үзээгүй үзээгүй. За чимээгүй. Дээд доод айлаа санаа зовдгүй юм уу? Хоёлын буруугаар ойлгох шүү дээ. Чи юу хийгээд байгаа? Найз нэр нь хөдөө тормолтой явахар болсон. Оо, чи өөртөл миний ийм хэцүү үед байхгүй мó? За найз нь явчаа өрөөд ирэхэд миний найз гэртээ ганцаар жинхэнэ өөрийнхөөрөө цоглог болсон байгаараа заяа. Бэнэ. Оо, сүрмаа их. Та одоо юу сүртэй бэ ой? Үгэн штэ, үгэн. Миний муу найз ой байрныхаа түрээсийг төлөх гээд өдөө томилтоор явсан штэ ана. Үгэн штэ, үгэн штэ ана. Бэнэ. Бэнэ ана. Сайн уу анда? Юу вэ анда? Чамд юу тохиолдсон юм бэ? Юу вэ? Ямар амар таргалцсан юм? Сүртэй. Тэгэл дурч штэ. Ямар зовлон юм шиг. Юу энэ кар мар киц гой бүкс юу вэ? Тэгтээ хөөрхөн ч юм уу? За доромжлоод байгаа юм даас. Үш. Би нөгөө чам руу шилжүүлсэн мөнгө байр руу хийсэн үү? Оо, харин яг бүр асуудал гараад аа. Юу нөө. Яг төлөхгүй явж исэн чи өлсөө тэгээ дээрэс нь энэ гэр орж идэж уух юм баггүй. Тэгээ би чи ажилгүй сэтгэл санаагүй бүр хямралтай борч чадахгүй бүр. Үгүй гэхдээ найз надад удахгүй ажилтаа бүр хүүтэй төлөн заяа. Ээ чи төлчихгүй дээ. Хилээд ах чам. За тэр яах вэ? Чи өнөөдөр ирсэн. Өнөөдөр гоё хоол хийж идмэ дөө. Наад идэж явах юм бойл. Хөдөлгөөнд дутагдсаных ихгүй юу? Гэзний таталтын зөө. Үгүй одоо болохгүй штэ. 30 удаа хий. За эхлэе. Яв. Чадахгүй штэ. Чадна. За яв яв яв. Baby, I'ma want you. Сайн уу? Baby, I'ma need you. You're the only one I care enough to hurt. Maybe I'm crazy, Ой ой. but I just can't. Эцэн богод Чингис Аллах Христ ингэм. Бурхан бодтаа надад туслаач. Энэ охиныг заавал би өөр юм болгомоор байна. Хэрвээ болгож чадахгүй бол Би тумаа явуулсан байна. сайн уу? Сайн сайн өхөн билээ. Санж энэ өдөр хоёлаа цахилгаан шатан дээр зүрсэн шүү дээ. Аа. Чи тэг манай гэрийг яаж мэдсэн? Үгүй яах вэ тэгэл сэтгэлийн дуудлагаараа дурал бүсгүйгээ олоод ирлээ. Энийг чамд. Үе. Надаа юм уу? Зайл. Гачин гуулч шиг царай тийм чаа. Өөрийгөө юу гэж бодод байгаа юм? Үгүй Дурасан би чинийхээ инхлийнхээ харцаа Харсан миний зүрх чинийхээ дэргээ Хий бэ чи чинд ажилтг юм уу? үгүй би ажилтгүй яах. Одоо гарлаа. VIP гэдэг тэр 20 мянган долларын такстай хүмүүст credit card-ын төгсгөлд нь яаж мөнгөө multiply хийх вэ? Одоо чи надад магадгүй 20 сая төгрөг Э юу энэ да? Ээч. Йой. Хүчин юу хийж байгаа юм бэ? Залуу хүн өөртөө ихтэй байх хэрэгтэй. Хамгийн гол нь өөрийгөө хинээс ч юунаас ч айхгүй байх хэрэгтэй. Хүн өөртөө ихтэй байхад бүгдийг дав дийлж чаддаг. Би хамгийн анх Amir Production, B Production те бүхэл production бүжгэлдэг байсан. Одоо 116 студ бас бүжгэлж байна. Би чамд анх хараад өөрийн ихгүй дурлсан. Эрэгтэй хүн дурлаа гэдэг маань түүнд бүх зүйлээ зориулах хүчтэй чадaltaй байна гэдгийг би тэгж ойлгодог. Тийм болохоор би чамд бүхнээ зориулж чадна. Анх харсан зүрсэн цагаас эхэл би чамд дурлсан. Тийм үстэй хүслээ. Зайл. Залуу хүнийг ерөөсөө зайлуулж болохгүй хүн зоригтой хөдөлмөрч байхад бүх зүйл хангалттай болдог. Би удахгүй илээ явна, сан явна, Америкаар би явъя гэж бодож байгаа. Тийм болохоор чи намайг зайл гэж ерөөсөө болохгүй. Удахгүй чи намайг яг Нисконсны буудлын дээрээс баяртай би чамдаа хайртай шиг гэж намайг гаргаж өгөх болох гэж бодож байна. Зайл та. Ерөөсөө зайл гэж бодохгүй. Энэ бол маш соёлгүй үг шүү. Сайн байцгаана. Яг одоо энэ балыг надад зараад. Аа? Сонссны чинь хэллээ. Энэ балыг та Оросоос авсан уу? Би сайн санахгүй байна л да. Аа, та санахгүй байгаа болохоос энэ чинь Питер хааны үүсгэн байгуулсан Чернобылийн бал шүү дээ. За, за тэр явах. Гарын үсгэж. Юу за за. За баадал хэрэгтэй юм шиг байна да. Тийм л юм шиг байна. А юу л да энэ манай байгууллагын оруулж ирдэг бараа бол их тун цөөн тоогоор хийгддэг. Тэгээ Монголд нэг шин салбараа нээх гэж байгаа байхгүй юу? Тэгээ тэрнтэй холбогдуулаад одоо манай энэ төслийн одоо рекламыг хариуцсан маркетингийн менежер манад хэрэгтэй байгаа байхгүй юу? Өөрөө чинь энэ ажлыг хийж чадна гэдэгт бүр итгэлтэй байна шүү. Хөөе Бадмарга. Хүү. За зайлаа чи одоо. Далайн эрэг явах мөнгөгүй мөнгөгүй гэхтэн чи өгсөн хийж аа. Бити солиороо дээ зүгээр суу. Хоёлоо байрнаасаа хөөгдчлөө. Гөөцөө. Сар сардаа мөнгө өгөхгүй ингээ хөөчлөө. Хамаг юм гаргаа шидсэн. Хөш тэр яах вэ? Ман чи ажилд орсон. Удахгүй баяч нь маа нэ маа нэ ман чи ороогүйч тэр мэдөө. Зүгээр хэрэггүй. Энэ өвдөгнөөс цэцэг ургацсан гуйлаа заяа. Наа чи ямар ч бүр зүгээр цаашаа хизээч үгүй гэж байна. Доош тонгоо. Яасан? Тонгоо. Юу? Ийм л юм болоод байна. Энэ авгаа одоо. Үе сурмаа хичээ. Та одоо өглөө юу? Юу сүртэй юм бэ? Шивтэр хизээгчтэй байлсан. Би цалинтай хүн заа юу? Ажилтаа хүн заа юу? Би тэр мөнгө чи сар болгоо өгч чадна мэдөө. Йоо чи болж үз. Өмнөх саруудынхаа мөнгөд хоёр өрн өгсөн юм уу ээ? Өгөөгүй байж харин унтаг ордоо үлдээсэнтэй их юм гэж боддоо хоёр заа юу? Та одоо юм сүртэй. Дуга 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 чи. Дуга чамтай юм ярмааргүй. Юу вэ? Одоо ч та ёо харахаар дургу үрээд байгаа хоёр мадураа. За манчаас өөрийгөө арай ч ингэж аргу амьдрна гэж сүйтлээчгүй явжээ. Яс хотын төв гадаа онно гэж юу? Үгүй ер нь тэгэл цалинчгүй, царайшгүй, хоолчгүй, унтчгүй, ажилчгүй, төрөлчгүй. Би ч бас нэг эмэгтэй хүн юм байгаа ёстой. Залгаж байна. Аа тэгээ амьдралд юу юм тохиолдох вэ? Би тэгтээ чамайг бол нэр амжилтанд хүрнэ гэж бол итгэдэг шүү нэ. Амжилтанд хүрэж хагаад компанийнхаа рекламд өнгөө тоглуулах нь андаа. Чи дэ тоолж өгөхгүй юм уу? Би эзэж амжилтанд хүрэх. Хөш тэрнээс гадна чи одоо юм тийм амар баг цалинтай шүнгөө юм яаж исэн юм дээшээ доошоо гүүгээл гүүгээл ингээд амьдрал нь өөдсөн юм байхгүй. Чи өөр нь өөр их золбон амьдралтай юм биш үү? Одоо чиний амьдралыг дагаа миний амьдрал золбон болсон байна. Харж ийн юм чи хотын төвд ингээ буудан дээр юугаа ч хийж байгаа. Тэгэл юм чин багасаа л эхэлнэ шүү дээ. Удахгүй тэгэл бүх юм гоё болно. Миний ажил чинь гоё ажил байхгүй юу? Хүн хэрэгтэй болоод хүргээд өг гэж байгаа шүү дээ. Тэгэл яг тэр үед нь маа таны үргэлт гэж оруулаад өгч юм чинь. Гоё ажил шүү миний ажил. Хүш арцнаас мал мөндөө гэж. Цараа. Андаа баярлалаа. Хүүш энэ хараа хүн надад өгсөн. Урд хөрөө яая гэж одоо сүний утсыг өрөнд оруулчлаа гэж бодчихсон. Баярлалаа андаа. Юм зумдаа эмх замбраатай айл та. Йоо за царцчих шүү. Энэ урчууныг одоо яаж барна? Ха? Гой дуу мод уулаад бас нэг жоохон тий. Энэ 7 хоногийн чарт. Энэ 7 хоногийн чартын 1-р харин дуучин зоригт хешиг дадаа үүлэн заргаанаар. Энэ 7 хоногийн чартын тэргүүлсэн энэ дугтаа сонсохыг хүсэж байна уу? Ялтын параа 102.5. Сонсё. Тэр хоёрын анхны single хайртай үндэ дун тэр хоёрын амжилтыг авчирсан дуу. Ингээд та бүхэндээ тэр хоёрын хамгийн анхны дуулсан хайртай үндэ биш ээ. Үүлэн заргаанаар дууг та бүхэндээ зориулж байна. Зүрхний хайр чи. Гэхдээ одоо тэгээ үүлэн заргаанаар юм уу? Тийм ээ. Өнгөн хувирдаг цэцэг юм уу? Үнэн зүрхний хайр юу. Тэр хоёр анхны хамгийн анхны single нь хайртай үндэ. Тэгээ тэр хоёрын Яа заавал. Оо үнэн зүрхний хайр минь чи. Үүлэн заргаанаар юм уу? Өнгөн хувирах цэцэг юм уу? За ажилчгүй мөнгөчгүй байж кофе шоптод юу очиж. Мөн нэр энийг чи яаж асаа гэлээ. Хай цигара. Хай сигара. Хай циг циг циг. Хай сигам. Хай сигам. Оо. Сигам гасдаг юм сте. Чонгой утсан үү? Сайхан идэв. За цаг агаарын харнаа хөө. Йоо, өлсөж өгөх гээд хат ядчих юм ч гоё. За яс гайхаа зогсож байна. Энэ бол ид шид. Хэний хүслийг биелүүлэхээ Сигам өөрөө сонгоно. За би чам тайлбарлаад өгье. Нэгт Сигам гэж хэлээд хүссэн бүх зүйлээ гуйхад тэр зүйл чинь хормын дотор биелэгдэх болно. Хоёрт байшин, машин зэрэг материалын зүйлийг сонгоод дарахад хангалттай. Гуравт энэ бүх зүйлийг дуусгаад эхний байдлаа шилжихийг хүсвэл хай Сигам game over гэж хэлээд болоо. Гэхдээ хүний сэтгэлийг удирдах чадах зүйл хаач байх уу гэдгийг санаж яв. Одоо нүдээ аниад нэ. Ямар сэн. Энэ удаа зүг биш байл та. Юу юм бэ? Үсэн. Үш. Дутлаа ирсэн бэл. Ямартай шалгаж үзсэн. Сигам нааг тэр оо биш. За чи өвч үснэ гож болно гэсэн юм чи. Байр машин. За тэгвэл Сигам намайг тэр бомтон болгодог. Сайн байна уу миний хаан тус минь? За би ч өстой машинуудыг бол аимшигоо солино дөө гэсэн. Сигам. Ямар амар халуун бэ? Наваадлаас ууган гаргаад ирээ. За. Яа. Яаж чадах юм бэ? Юу вэ? Одоо хүн амьдрдаг юм уу? Юу амьдрдаг юм бэ? Чи юм гой газар ийм хувцастай юу хийж байгаа? Манай. Оо за халаац. Юу вэ? Юу вэ? Наа батхан хамаагүй өрчлөхгүй. Аа цодлаа. Манай хаах. Ямар чи баян хүний нууц амар болцсон юм уу? Баах ямар гой газар вэ? Оо за халаац. Хүү. Уурхайн дарга нэг бол улсын хурлын гишүүнтэй сууч юу? Тархийг эргүүлээд. Бүгдийг батсан. Йоо. Халаа хийцээ миний анд хөөе. Амар ээ. Наадах чи эвдлээ шүү дээ чи энэ хараач. Йоо ял бэ чи өөрөө чадгаа. Оо за за. Халаа хийсэн. За салинаш тэр яг. Би чамд нэг нууцаа хэлээ мэдүү. Чи миний хамгийн сайн найз учраас би чамд хэлж байгаа шүү. За юу. За энэ утсан дээр штэ тий. Хай сэгам. Миний тэрвслийг биелүүлээч гэж тийм. Шууд бүр газар дээрээ биелдэг. Худлаа яриад. Нэрээ хөөе. Би чамд. За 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 итгэнэ өөрөө мэднэ. Сууя. Би хувцас олчоод ирээ заа юу. Томото наан сууж. Миний гоё машинаар зугаал хий заа юу. Чиги. Хүслэнг аваад ир. Хүслэг аваад ирээ. Сига. Сига. Чи юу хийж байгаа юм бэ? Би хаана юм бэ хөөе? Хөөе тэдгээр чи юу хийсэн бэ? Сига come back. Чи тэнэг юм уу? Чи юу маа? Яв. Чи яваа яв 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 яв. Яв. Тэнэг зэрэг чи. За хардаа хараа одоо зүгээр мөнгө зүгээр цасаж амьдр. Яа, цасаж амьдр. Ямар гоё бэ? Хараа тэр догоо. Хор орчих шүү, ав шүү. Ав шүү. Яа, одоо юм нэг бодом болсон мөнгө. Яа, гар явда мөнгө авда. Гар явда мөнгө авда. Гар явда мөнгө авда. Гар явда мөнгө авда. А? Яа, гар явда мөнгө баригдлаа. Гар явда мөнгө баригдлаа. А? Одоо жижигээ цацаа цацаа амьдарч. Энэ хоёрын тугуулах чад харагдахгүй мөнгө. Ямар гоё бэ? Ажлын эхний өдөр ингэж хусарч болж байгаа юм уу бодмоор ба. Намайг дагаа юу? Энэ чиний өрөө. Өөрөө төвчлээ тавна биз. Аа тийм. Реклам тоглох бүх хүмүүсийн нэрний жагсаалт хаана хизээ бас ажлын тайлан тооцоог өнөөдрийн дотор надад бэлдэж өг. Ойлгосноо? За. Энэ гоё өрөөнд ажиллаа хийгээд байж тээ. Оо, заашгүй. За бидний хүлээсэн хүн маань хүрээд ирлээ. Захирлаа та нэг яах гэж дуудсан юм бэ? За энэний учрыг би чи удахгүй ойлгоно. Тэгэхээр би энэ хундгийг ажлаа дөнгөж эхлүүлээд орлогоо 40%-аар нэмэгдүүлж чадсан Бадмаргийн төлөө өгье гэж бодож байна. За. こちらはお客様のご注文になります。ごゆっくりどうぞ。はい、ありがとうございます。 Хэй. Одоо авч ирээ та нар. Ийм боловсралтай, мэдлэгтэй ийм хүн байхад манай компани юугаас ч алцахгүй. Тийм шүү, бид нар ч гэсэн цааш нь хичээж ажиллах. Шинэ дуугаа байж л. Яаш их олон долоо бирдий. Тэгэхээр би Бадмаргийг Монголын талд хариуцсан захирлаар томилсон зөв бахаа гэж бодож байна. Баярлалаа захирлаа. Хичээж ажиллана. Чамд нэг юм хэлье. Хамгийн гол нь удирдагч нь айцтайгаа нүүр тулах хэрэгтэй байдаг аахгүй юу? За ойлголоо захирлаа. За ямар ч тач 10 давхар хүрээд ирлээ. Аль халахын захирлаа. Оо оо оо. Яагаад энэ хажуудлын бодисод ирсэн байгаа юм бэ? Аа? Хажуудлын оцод ирсэн байна. Саний үхэн юу юм? Хаанаас юм гай гараад ирвэ өө? Өө. Та хоёр зүгээр тайван байж. Би бүгдийг зохицуулна за. За үйлдэлээ явчаарай та хоёр яасан. Болж байна. Болсон. За болсон болсон байна. Захирлаа хоёр бид дараа юу? Аа за. Дуслаа захирлаа. Гадны юм орохгүй ч дууг авах гэж ойлгож байна. Юу гэсэн юм бэ? Би пицца өргөж байгаа. Юу пицца мэт юу ярьд байгаа юм? Тэгсэн чинь манай найз ажиллаж байгаа. Бадмарга. За оруулчих оруулчих. Тийм л байгаас нэ. Хүй, сайн хүслээ. Нааш нааш. Хүш, нааш нааш цогч. Ганц хүслээ байна чи. Чи юу шийдэх юу яриад байгаа бэ чи? За манайха ажиллаа хийж байгаарай. Чи ер нь юу хийж идэх утас яриад байгаа юм? Тэр чинь чамд зориулагдсан утас биш. Тэр утас чинь минийх, чинийх биш. Чи ер нь хаана юу ч яриахаа мэдгүй ямар мэдрэмжгүй юм бэ? Чи яаж чадсан юм бэ Бадмарга? Чи хизээ юм байсан юм? Би угаасаа ийм байсан. Би одоо хуучны Бадмарга биш. Би одоо захирал. Ойлгож байна уу чи? Чи тэр золбой амьдрал руугаа яв заа юу? Танихгүй хүмүүс болох ийм амархан байдیں۔ За. Тэгээ яа тийм. Бити дахиж надад үзэгдээрэй заа юу чи? Сигам, ангаргийг над дээр буцаагаад аваад ирээч. Сигам, ангаргийг над дээр буцаагаад аваад ирээч. Ангаргийг над дээр буцаагаад аваад ирээч. Үгүй Бэрлэхаа би энийг авмаар байна. Энэ ямар гоё юм бэ? Би энийг ч гэсэн авмаар байна. Бас энийг хосоор нь авмаар байна. Энтэй хос би энийг ч гэсэн авмаар байна. Ямар гоё юм бэ? Үгүй энэ бүр гоё юм байна. Ямар ч асуудалгүй чи аль авмаар аль бүгдийг л авал та. Чи надад заасан болгоно тэмдэгж аваад байна. Заасан болгоноос нөгөө ойлгосон. Ямар ч асуудалгүй чи алийг авмаар байна. Би энийг ч гэсэн авмаар байна. Энэ аюу гоё юм байна. Нэ харин өнөөдөр шамсан юу? Яах нүгэ дагаад исэн чи чи харин ахлыг авсан зогсож шүү дээ. аа? Үгүй харин уучлаа. Чи буруу ойлгочлоо. Энэ нөгөө нэг би өнөөдөр хайр гинти бэлэг бэлтгэх гээд энэ охинор зүг сонгуулсан байхгүй. Эмэгтэй хүн чи мэдрэмж гэж шал өөр шүү дээ. Энэ болохоор өөр ханган харагтаас гэсэн маань хамаатны явах юм. Үгүй Бэрлэхаа хоёлаа амралтанд явах юм уу? Алч шүү чам. Чамд төрөл битгийл золинд хооч байхгүй мэдүү та. Бүх зүйл үр дагавартай. Тийм үстэй Бадмарга. Энд юу болоод байгаа? Юу болж байгааг чи сайн мэдэх ёстой даа. Чи наад утсаа надаа өгөөд энэ найзгаа энэ чинээс авч яв. Аа эсвэл амьгүй болсон найзгаа энэ чинээс авч яв. Ойлгосон уу? Байдал биштвэл чи намайг юу хийх юм мэдэж байгаа биз? Тохиролцоо бол тохиролцоо. Кимэнд би хүнтэй тохиролцоо хийдэг л дээ. За яс. Санснаар чи болсонгүй юу? Харин тийм ээ. Би уг нь энэ бүгдийг хамгийн сайхнаар дуусгаасаа гэж бодчихсон. Даанч санснаар болсонгүй дээ. Үлгэр болгон сайхан төсдөгч. Энэ үлгэр биш. Энэ бол бодит амьдрал. Гэхдээ уг нь үлгэр шиг төгссөн бол гоё яахгүй. Чам ч гэсэн боломж байгаа. Хаа нэгэн газар хин нэгэнд. Ха, одоо ч өнгөрсөн бах уу? Манай хамгийн сайн найз хүртэл надтай хамт үлдсэнгүй шин. Би ч ер нь азгүй, арчаагүй, хувийн ачаас амьд юм. Хүн амьтнаас юугаараа ялгаатай гэж оюун ухаанаараа. Хаанаас ихсэн тэндээ буцаад оч. Гүй та. Үгүй. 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 Үгүй хаа. Сайн байна уу захирлаа? Хой хүслээ. Чи орж. Хөөх. Чи чи амьд байсан юм уу? Одоо намайг хүслэн биш, хүслэн захирлаа гэдэг болсон шүү дээ. Өө тийм үү? За ашгүй дээ. Нэг ч гэсэн өслөн биелжээ. За тэр яг уу би чамд нэг юм хэлээ мартчих. Үгүй хэлэлтэй. Би чиний сүүлчийн хүслийг чинь биелүүлэх чинь билүү? Наа утас чинь анханасаа надад зориулагдаж бүтээгдсэн бохгүй юу? Hi Sigam. Game over. Баярлалаа. Ячва. Үгүй. Үгүй яагаад ийм зүйл болно гэж Новш гэж. Сая юу болчихвоо? Бүх юм болгоороо болоо дууслаа. Гэтэ миний араас дагаад гуйж. Харин Тамхи нөх үү? Баггүй. Ингээд суугаад байвал юу өөрчлөгдөх вэ? Зарим нэг юм амьдрал ганц л удаа тохиолдно. Нар юу гэж юм? Жаргалтай байна л гэж байна. Тэгээ чи юу гэж хариулав? Жаргалтай хэсгийг мэдэхгүй юм да. За найз нь чиний хажууд л шүү дээ. Унаж босох бүх үед чинь л хамтдаа шүү дээ. Чи яг мөн үү? Муу. Хар багасаа хөцөлзөж өссөн хайртай найз бадмаар гэж юм байна. Маараагүй. Найзгаа уучлаарай. Чи гомдог үст. Гомдсон ч гайгүй л дээ.